Монгол улсын ерөнхийлөгч Бат Тулаг, Монгол улсын ерөнхий сайдаар Аюун Эрдэнийг томилох саналаа улсын хуралд өнөөдөр хүргүүлсэн байна. Саналыг төрийн байгуулалтын байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар хэлэлцэж, Монгол улсын ерөнхий сайдаар Аюун Эрдэнийг томилохыг дэмжлээ. Байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаан танилцуулсан бөгөөд гишүүдээс ерөнхий сайдад нэр дэвшсэн Аюун Эрдэнээс асуулт асууж санал хэлэлцэх явцад улсын хуралдах ардчилсан намын бүлгээс завсарлага хүссэнээр Монгол улсын 32 дахь ерөнхий сайдыг томилох асуудал түр завсарлаад байна.